Сак видео үзүүлж байна. Дэлхийн түүхэндх хамгийн шударга 10 улс төрч. Бид өдөр бүр л хэн нэгэн улс төрчийн болчмгүй үйлдэл, бохир ажиллагааны талаарх мэдээллүүдийг сонсох болж байна. Гэвч тэдгээр хүн чанаргүй гэмт хэрэг үйлдсэн, худалч, ловирчин хүмүүсээс гадна улс их орныхон хөгжил болоод дэлхийн түүхэнд үнэтэй хувь нэмэр оруулдаг шударга улс төрчид ч байдаг гэдгийг мартаж болохгүй. Ингээд та бүхэнд дэлхийн түүхэнд хамгийн гайхалтай улс төрчдийг түүхэн цагийн дарааллаар нь танилцуулж байна. 10. Аристид, зарчимч хочтой нэгэн. Эртний Афины сонгодог үеийн эхний хагаст зарчимч гэдгээрэн алдаршиж байсан улс төрийн нэр зүтгэлтэн Аристид нь Персийн дайны үед ерөнхий командлагчийн үүргийг гүйцэтгэж байжээ. Мөн түүнийг Сократ болон Геродот нар Афины түүхэнд хамгийн үнцэнтэй хүн хэмээн дүгнэж байсан юм. Гэвч түүний нэр алдар унаж эхлэхэд олон нийтийн санал хураалтаар Аристидийг цөлөг эсхийг шийдвэрлэхээр болсон аж. Тэр үеэр бичиг үсэг тайлагдаагүй нэгэн хүн өөрийнх нь өмнө саналын хуудсыг бөглөж өгөхийг Аристидас хүссэн байна. Тэр хүн өөрийнх нь эсрэг санал өгмөр байгааг нь сонссэн Аристид яагаад гэдгийг нь асуухад би түүний хэн гэдгийг ч мэдэхгүй, зүгээр л байнга зарчимч гэх нэрийг сонсмооргүй байна гэж хариулжээ. Аристид юу ч хэлэлгүй саналын хуудас дээр тэр хүний нэрийг бичсэн бөгөөд улмаар зөллөгд явсан гэдэг. 9. Люциус Цинцинад. Ромын язгууртан улс төрийн зүтгэлтэн Цинцинад нь манай эртний өмнөх 460 оноос эхлэн төлөөлөгчөр ажиллаж байгаад 458 онд удирдахч болж 439 онд эргэний ариун журамд нэгэн хэмээн алдаршиж байжээ. Гэвч түүний гэр бүлийн хөрөнгө үгүй болсны дараа тэрбээр хөдөө нутагт очиж тариачин болохоор шийдсэн гэдэг. Тэгж амьдарч явах хугацаанд Цинцинад нь дайны үед Ромын удирдагчийн альбан тушаалд 2 чуда сонгогдож, дайснуудаа дарсан ч үргэн биелүүлснийхээ дараа сайн дураараа альбан тушаалаас нь буудаг байжээ. Мөн түүнээс Америк нэгдсэн улсын улс төрчид үлгэр жишээ авч ажилдгийг дурдах хэрэгтэй. Жишээлбэл Америкийн хувьсгалд ялсны дараа өөрийн эрх мэдлээ бүрэн хүлээлгэж өгөхөд бэлэн байсан Жорж Вашингтоныг Цинцинадтай ихэхэн харьцуулдаг үлээ. 8. Маркус Аврели. Эзэн хан Маркус Аврели нь манай эртний 161-с 180 онд Ромын эзэнт гүрнийг удирдах байжээ. Дэрбэр Ромын түүхэндх шилдэг 5 удирдагчийн нэг бөгөөд тухайн үеийнхээ нэр хүндтэй философч байсан юм. Нэгэн удаа Ромын үеийн түүхч Эродиан Аврели өөрийн сургаалыг зөвхөн гүн ухаанаар бус, харин өөгүй аашсан болон амьдралын хэм маягаар нь үлгэрлсэн гэж хэлж байсан гэдэг. Мөн хүмүүс 1964 онд бүтээгдсэн Ромын эзэнт гүрний мөхөл болон 2000 оны гладиатор кинонд түүний дүр байдгийг сайн мэдэх байх. Энэхүү хоёр дэлгэцийн бүтээлд Аврели өөрийн эрх мэдлийн төрсөн хүү Комодод өгөхийн оронд өргөмөл хүүдийн шилжүүлэхийг завдсан тул бусдын гарт хөнөөгдсөн гэж гардаг үлээ. 7. Жорж Вашингтон. Америк нэгдсэн улсын анхны ерөнхийлөгч Жорж Вашингтон нь хувьсгалын дайны үеэр ерөнхий командлагч байснаас гадна ерөнхийлөгчийн засаглалыг тунхаглах үндсэн хуулийн конвенцийг бичих үйлийг өөрийн биеэр удирдах байсан юм. Их Британий 3-р Жорж хаан түүнийг тухайн цаг үеийн хамгийн гайхалтай хүн гэж магтсан бол түүнийг нас барахад Наполеон Бонапарт эмгэнлийн үг хэлж 10 өдрийн гашуудлыг зарлаж байсан юм. Түүнд байсан жинхэнэ төрийн түшээ хүний шинж засаглалын гайхалтай ур чадвар, ард иргэдийн хүндэтгэлийг хүлээсэн шударга занг нь гэрчлэх олон бодит түүх бий. Жишээлбэл түүний хүүхэд байхад аав нь дуудаад энэ торийн модны бутыг хэн угасдаг мэдэх үү гэж асуужээ. Тэрбээр хэсэг зуур бодлогшрон зогссны эцэст аав руугаа инээмсэглэн хараад, аава, би худал хэлж чадахгүй нэ, би үүнийг жижиг сүхэр завчсан гэж үннэн хэлж байжээ. 6. Авраам Линколн. Авраам Линколн нь Америк нэгдсэн улсыг эргэний дайны үеэр удирдах байсан ерөнхийлөгч юм. Тухайн үед Америк нэгдсэн улс боолчлох ёсыг хальж, улс төрийн доктортой байдлыг бий болгож, эдийн засгийн шинжилгээг эхлүүлж байсан түүхтэй. Зарим хүмүүс түүнийг шударга Эйб гэж нэрлэх нь ч бий.
Түүнчлэн Авраам Линкольны иргэний дайныг дуусгахад оруулсан хувь нэмрийг өндөрөөр үнэлж, хөргийг нь зоосон мөнгө болон $5 дэвсгэрцээр хэвлүүлснээс гадна эд хэдэн муж хот сүрэнг түүний нэрээр нэрийдэх болсон байна. Авраам Линкольны хөшөө дурсгал нь Америк нэгдсэн улсын нийслэл болох Вашингтон хот болон өмнөд Дакото мужийн Рашмор ууланд байдаг. Тэрбээр маш төлөв даруй хүн байсан ч төвчд түүнийг шинжлэх ухаан болон далд ертөнцийн холбогдолтой ихэхэн адал явдалтай учирсан гэж үздэг байна. 5. Уильям Гладстон. Гладстон бол Их Британий ерөнхий сайдын албан тушаалд 4 удаа томилогдож байсан либерал улс төрчин. Тэрбээр бүрэн эрхийнхээ хугацаанд Ирландын сүмийн системийг татан буулгаж, нууц санал хураалт явуулах журмыг баталж, Ирландын дүрэслэгч фермерүүдийн эрх ашгийг хамгаалснаас гадна Их Британий үндсэн хуулийн 3 дахь шинжилгээг хийсэн юм. Энэхүү шинжилэл нь тус улсын ард иргэдийн сонгох эрхийг илүүтэй нээлттэй болгож өгчээ. Гладстон нь ёс зүйн болоод эдийн засгийн тал дээр маш үнэнч шударга нэгэн байсан юм. Улмаар түүний нэрээр Их Британий, Америк нэгдсэн улс болон Канадын олон арван хот суурь нэрлэгдэх болсон ба дэлхийн хэд хэдэн улсад хөшөө дурсгал нь сүндэрлсэн байдаг үлээ. 4. Махатма Ганди. Их Британий удирдлага дор байсан энэтхэгийн удирдагч Махатма Ганди нь 1921 онд энэтхэгийн үндэсний конгрессыг тэргүүлж байсан бөгөөд тэрбээр ядуурлыг бууруулах, эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах, шашин шүтлэг болоод угсаатны холбоог бий болгох кампанд ажиллаж явуулж байснаас гадна энэтхэгийг Их Британиас хараат бус бие даасан эдийн засагтай болгоход үнэтэй хувь нэмэр оруулсан билээ. Ганди энхийн замаар өөрийн улсын колоничлалаас гаргасан ба тэрхүү үйлдэлэрийн бүх дэлхийг хүчирхийллийн бус замаар энх тайванд хүрэхийг уриалж чадсан юм. Тэрбээр тухайн үед энэтхэгийн мусульманчуудын дунд ихээхэн нэр хүндтэй болсон байсан нь 1948 оны 1-р сарын 30-нд бусдын гарт амиа алдах шалтгаан нь болжээ. Энэхүү өдрийг энэтхэгт амиа золиослогчийн өдөр гэж нэрлэдэг бол түүний төрсөн өдрийг Махатма Гандигийн баярын өдөр хэмээн тэмдэглэдэг байна. Харин олон улс соронд түүний төрсөн өдөр дэлхийн энх тайвны өдөр болон үлдсэн юм. 3. Самуэль Эрнст Ван Дивер. Дэлхийн хүний эрхийн төлөөх тэмцэгчдээс хамгийн алдартай нь магадгүй Мартин Лютер Кинг байх. Онцлог жилэхэд түүнд өөрийн зорилгоон биелүүлэхэд хэд хэдэн үнс төрч туслаж байсны нэг нь Ван Дивер юм. Дэрбэр 1959-с 1963 онд Америк нэгдсэн улсын Джорджиа мужийн 73 дахь захирагчаар ажиллаж байсан бөгөөд дэлхийн 2-р дайны үеэр Америк нэгдсэн улсын агаарын хүчинд алавхааж байж байна. Түүнийг захирагчаар ажиллаж байх үед мужийн шүүх Харэрст Хамилтон Холмс болон Чарлайн Хантер гэх хоёр оюутныг Джорджиагийн их сургуульд элсүүлэх шийдвэр гаргаж байж байна. Ван Дивер тус шийдвэртээ огт маргаагүй бөгөөд түүний ачаар Джорджиагийн их сургууль арилсангүй ялгарлан гадуурхах үзлээс салж, эсэргүүцлийн үйл ажиллагаанд оролцох зэргээс ангидуулж чадсан юм. Шүүгч Жозеф Келиан түүний хүнлэг шударга занг нь үнэлж, Ван Диверийг худлаа ярьж сураагүй хүн хэмээн сайшаасан байдаг. 2. Вацлав Хавел. Зохиолч, яруу найрагч, улс төрч Хавел нь Чехословак улсын сүүлийн бүгд найрамдах Чех улсын анхны ерөнхийлөгч юм. Хавел нь 1968 онд байгуулагдсан Варшавын гэрээг эрс эсэргүүцж байсан ба Чехословак болон бусад орнууд зөвлөлт холбоот улсын нөлөөнд байгаад ихэд дургүйцж байж байна. Түүний энэхүү үйлдэл нь ерөнхийлөгч болох замналыг нэлээд хүнд болгож өгсөн юм. Тухайн үед түүний найраглал болон зохиолуудыг эх оронд нь кино театраар гаргадаггүй байсан бөгөөд тэрбээр өөрийнхөө хийсэн дэлгэцийн бүтээлийг үзэхээр гадаад орон руу ч айлчлах боломжгүй байжээ. Мөн Хавел шударга амьдрах үзэл бодлон бүрэн илэрхийлж чадахгүй байсан учраас улс төрд орсон гэлцдэг. Улмаар ард олны дунд нэр хүнд нь өсхийн хэрээр түүний шийдэмгийн байдал нэмэгдсээр байв. Жухам энэ үед түүний ерөнхийлөгч болох замыг залсан алдарт хамхилэн хувьсгалын эглэл тавигдчихэ. 1989 онд тэрбээр ямар нэгэн хүчирхийл төрмгийлэхгүйгээр коммунист намыг буулган авч улс орноо бүгд найрамдах засаглалтай болгож чадсан юм. Тус хувьсгалын дараа түүнийг дэлхийд даяар таньж хэлсэн бөгөөд
Тэрбээр Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгчийн эрхчлөөний медаль, Махатма Гандигийн нэрэмжит эрхчлөөний шагнал, Филадельфийн эрхчлөөний болон Канадын дээд одонгуудаар шагнуулж байжээ. 1. Аун Сан Сучи. Мьянмарын сөрөг хүчний улс төрч Аун Сан Сучи нь улсдан ардчиллыг авчирсан эвслийг удирдсан юм. 1990 онд улсын бүх нийтийн сонгуулиар түүний тэргүүлж байсан эсвэл 59% сандар ялалт байгуулж парламентэд 81 судал авч байжээ. Гэсэн хэдий ч Аун Сан Сучи нь 1989 оны 7-р сараас эхлэн 2000 оны 11-р сарын 13 хүртэл гэрийн хорионд хоригджээ. Энэ нь түүнийг дэлхий дээрх хамгийн алдартай улс төрийн хоригдол болгосон юм. Энэ бүх хугацаанд тэрбээр баруун Европын орнууд, хойд болон өмнөд Америк, Австрал, Энэтхэг, Израиль, Япон, Филиппин зэрэг орнуудаас дэмжлэг авсаар байснаас гадна олон шагнал хүртжээ. Аун Сан Сучи 1990 онд Рафто болон Сахаровын шагнал, 1992 онд Нобелийн инх тавины шагнал, 1992 онд Энэтхэгийн Жавахарлал Нехру болон Симон Боливарын нэрэмжит олон улсын шагнал, 2007 онд Канадын засгийн газрын хүндэтгэлийн өргөмжлөлийг авсан ба тэрбээр уг хүндэтгэлийг хүртсэн дөрөв дэх хүнээр тодорсон юм. 2011 онд Уаленбергийн медаль, 2012 онд Америкийн нэгдсэн улсын Конгрессийн алтан медаль зэрэг шагналуудыг хүртэж байжээ.